За, хай. За. Hello. Hello. Соёлоо найшир. Соёлоо найшир. Яваа. Тэгээ гурвуулаа оролттой. Гурван өнгийн оролттой. Би ингээд Цэнхэр ягаан. Ингээд ягаан бор, тийм бор, тэгээд энэ тэгээ тэр холимог юм аа. Уул би тэгэхэд Миний найзаа энийг блөрчөөрэй за юу. Чиний царайг уу? Үгүй ээ. Юуг? Одоо миний хэлж байгаа юм за юу. За. Тэр чинь одоо дуугаар гарсан тий. Тэгээ энэ өнгийн утга нь юу гэж За. Би баяраагаа сурсан. За. Бас муу юм зааж өгдөг юм биш үү? Мэдэж аваарай. Би баяраагаа сурсан. Мишель. Тэгээд баяраа ингэсэн за юу. Би ягаан өнгийн аймар гоё зүрх юм тэгэхээр чи би чамд гоё юм гэсэн байхгүй юу? Тэгэхээр би за гэсэн чинь на ягаан. Уул би тэгэхээр тавуулаа явж байгаа. Гэхдээ манай нэг найз бичлэгэнд орсон гэсэн. Тийм, манай нэг найз нөө бичлэгэнд орох дургүй, царайгаа харуулах дургүй. Ичимхий. Гэхдээ даруухан биш. Манай найз аймар хөөрхөн. Нөгөө ичимхий биш, ичимхий за юу. Гэхдээ даруухан бол биш. Halloween-ийн влог. Загварын алхаа байна уу? За. За. Ааха. За, аялал болдгийн гинэ. Гэхдээ уучлаарай, би микээ мартсан байна. Миний дуу жоохон сонсогдохгүй байж магадгүй. Аха. Аймар харамсалтай юм боллоо. Тэд 15 давхар руу гарсан чинь хаалттай байна. Юу? 2 цагаас нээдэг гэж хэлсэн. Одоо 1 цаг 50 минут болж байна. 10 минут дуу. Ингээд 10 гээд ойлгочихоорой. Тэгээд одоо юу хийх вэ? Буцаад 10 давхартаа бууж ирсэн байна. Та нарт гоё юм харуулъя. Вау. Энэ дотор тийм. Вау. Одоо Let it go. Аа. Энэ нөгөө манай том болоогүй нэ. Аа яг го энийг авчихлаа гэж бодсон юм. Яа. Ваа. Оо, ямар аймар энэ одоо шидэн за юу. Орсонгүй. Йоо, ямар аймар удаан ирсэн бэ. А за. Орсон, орсон. Орсон. За. Яа. За. Нэг. Гурван. Ай, манай мужиктэй нэ. Авчихсан би бүр унаацсан. Гоё юм байна. Би нөгөө тийм ногоон дээр суусан. Тэг ялаа. Эрийн ардаар суух юм. Ийм том газар байна. Тэгээ энэ хоёр байгаа бүх тоглоомуудыг бадан да. Бид тэд энд бүхэл өдөржингөө буюу 6 цаг тоглоно. Миний яа гоё. Бид нар ийм газар ирлээ. Нараа дэмий юм мөнгө өгч байгаа гараад байна. Гэхдээ би эндээс яана. Мэдэхгүй. Нэг л хэлгүй дээ. Энийг үзнэ. Би эднэрийг үзнэ. Яа, би бүр донтчихлоо нүү. Гарна хоёлаа. Би яацаа нүүсийг нөгөө Яадаг юм бэ? Дөрвөн зоос гэж. Дүү зарим гарчлаа шүү. Ан анда нөгөө талаар. Би дөнгөжөө тэнд байдаг нөгөө ингэж зоос хийж нөгөө ингэж авдаг юм. Би бүр гурван удаа үзээд хоёр дээр нь фейлдсэн за юу. Тэгэхээр гурав дахь дээр нь яг авах гэжсэн юм. Тэгсэн чинь унацсан. Тэгээ би одоо Хоёр зоос гэсэн. Хоёр зоос гэсэн. Хоёроор нь би аваад хоёр зоосыг аваад би яа гэж бодчих. Дахиад нэг үзчихье гэж бодчих. Би бүр заавал яг тэрийг авмаар байна. За, бид нар буцаад одоо ийм газар орж ирлээ. Вуу! Вау! Яа, ямар юм бэ? Юм байсан. Оо. Яа, энэ хатуу аймар хатуу байна. Оо. Би нөхөр. Би ажил хийнэ. Би хоол хийнэ. Би ингээд ажил хийнэ за юу. Би ингээд барилгын ажил хийж байгаа. Дахин гуссан, дахин гуссан. Одоо би шууд хэртэй. Ваа. Ямар гоё. Яа. За одоо ийшээ ийшээ ийшээ. Оо. Хөө толтөөрөө. Хаана? Вау. Бид нар ингээ ядраад юм идээд энэ ингээ хэвтэж байна уу. Аймар ядарч байна. Тэр дээр нэг тоглоом байгаа биз, тэр нь болохоор экстрим тоглоом байхгүй юу? Одоо экстрим тоглоом гэдэг нь болохоор тодорхой хэмжээний метр шаардна. Одоо тийм 150-аас дээш өндөртэй хүүхэд тоглоно гэдэг ч юм уу, нэг тиймэрхүү метр шаарддаг байхгүй юу? Бид нар бол 150-аас бүгдээрээ дээшлэлтэй. Гэхдээ бас нас шаардна. Нас нь нэг 10-аас дээш гэх юм уу. Бас бид нар ч гэсэн бүгдээрээ 10 настай. Биш 10 настай гэнэ 10-аас дээш настай. Тэгээд экстрим тоглоом болохоор 8 зоос гэж байна. Нэг зоос нь болохоор 1000 төгрөг. Тэгээ 8 зоос гэхээр 8000 төгрөгөөр энэ экстрим тоглоом дээр тоглох боломжтой юм байна. Тэгээ бид нар одоо тоглох уу үгүй юу гэдэг дээрээ шийдвэрээ гаргаж чадахгүй байж лээ. Тэгэхэд энэ үгүй. Чи гэхдээ IG дээр аймар байсан. За өчигдөр болохоор тоглоомын төв дээр очоод тоглоод тэгээд оройн гэртээ ирээд бол ядраад мам унтсан байна лээ. Тэгээд яагаагүй бичлэгээ дуусгаж чадаагүй лээ. Тэгээд дараагийн бичлэгээр уулзнаа.